Эрдэнэ хотын ардын дептатуудын хурлын гүйцэтгэх захиргааны 1979 оны 3-р сарын 11-ний өдрийн 31-р захирамжаар Эрдэнэ хотын ардын боловсрол соёлын хилцгийг байгуулж өнөөгийн боловсрол шинжилгээний газрын их сүр тавигдсан дүүхтэй. Ингэснээр орон нутгийн боловсролын салбарыг хөгжүүлэх бодлого чиглэлийг үе шаттай хэрэгжүүлэх боломж бүрдсэн. Орхон аймаг Эрдэнэ хот нь Улсын хэмжээнд өрсөлдөх чадварын үнэлгээгээр улсдаа тэргүүлдэг. Боловсрол шинжилгээний газар нь боловсрол шинжилгээний сайдын батлсан бүтц орон тооны зохион байгуулалтаар ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсролын байгууллага болон орон нутгийн их дээд сургууль, политехникийн коллеж, шинжилгээний байгууллагуудыг игнээндээ нэгтгэн үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийт 23 ажилтан албан хаагч, үүнээс удирдах ажилтан 1 гүйцэтгэх ажилтан 19, үйлчилгээний ажилтан 3 гэсэн бүрэлдэхүүнтэйгээр орон нутгийн боловсролын салбарыг удирдлагаар хангах арга хэмжээг хэрэгжүүлж байна. Боловсролын салбар дахь улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт төсөл хөтөлбөр нэмэгдэж, аймгийн боловсролын салбарыг 2021-ээс 2024 онд хөгжүүлэх хөтөлбөр, багш, их хэл хөтөлбөр, хүүхдийн хөгжил, тэгш боломж, эрүүл хүүхэд төслүүдийг амжилттай хэрэгжүүлж, орон нутгийн бүх шатны боловсролын байгууллагын багш ажилтны мэдлэг, арга зүй болон иргэдийн боловсролыг дэмжлүүлэх ажлыг зохион байгуулахын зэрэгцээ, боловсролын салбарын төсвийн шинжилгээг амжилттай хэрэгжүүлж, сургалтын байгууллагын менежментийг дэмжин ажиллаж байна.